За сайн байна уу та бүхэн CryptoVerse нээлттэй дугаар бүхэд бэлэн боллоо. За 2-7 өдрийн хугацаанд бас сонирхолтой мэдээ их гарсан. Наад минь дундуур тий. За хаавар наад удаа. За ер нь энэ хаваараа энэ хаваараа гайгүй. За та бүхэн сайхан наадсан ш нь айж тий. За энэ наад минь сайхан урт амралтын өдрүүдэд ирэх юм болох шиг боллоо. Тий ямар ч байсан ихний хэлж манай офисын барилга үерийн офисын төртөл бас дугаар их боломжгүй болсон байгаа. За тэрнээс хойш ихтэй CryptoVerse сонирхолтой мэдээ их гарсан. За хамгийн ихэнд юу асан? Одоо яг XRP-ийн кейсийн шийдвэр гарсан байгаа. Гэхдээ тэрийг мэдээ жоохон төсөлдсөн ч ихний хэлч нь юу ярих вэ гэдэг тэгэхээр Америкийн одоо парламент дээр хэрэгжиж байгаа зүйл нь олонгууд криптосын салбарыг илүү сайн дэлгэрэнгүй хувьчилж өгье гэдэг хуулийн төсөл өргөн баригдсан байна. За тэгээд энэ хуулийн төслүүд нь олонгууд санхүүгийн үйлчлэгээ үзүүлэх одоо ажлын хэсэг гэх юм уу. Тэр нь бас ингээд өөр хэн болсон саналыг өргөн баригдсан байна. За тэгээд дээрэс нь энэ дэр онцлог саалт нь юу вэ гэхээр дижитал асетүүдийг иншитэн бүгднгийн decentralized decentralized бод төлөрсөн бос байх шаардлагатай. Тэгээд дээрэс нь үн цас гэдэг англид оруулахгүйгээр commodity буюу одоо алт мөнгөтэй адилхан бараг тавар гэдэг англид оруулах яа гэдэг заалттайгаар орж иж байгаа юм байлээ. Тэгээд дээрэс нь ингээд ирэхлээр SEC буюу санхүүгийн цэцэг хороо биш одоо нэг CFTC гэдгийн хандвар орж ирэх нь гэсэн одоо commodity болон futures-ийн альжааны зохицуулах газар гэх юм да. Нэг тийм ихөө газар нэр очиж байгаа. За тэр хооронд бас нөгөө англ усад бас сонирхолтой үйл явдал болж байгаа юм байна. За англ бол энэ крипто банд нь янз бүр болно гэдэг бас хатуу байрсууд их тийм илэрхийлжсэн бол дөнгөж саяхан софтсоор ирсэн л та. Тэгсэн юм түрүүн яадсан уу? Тий. Чарлз Синглэд. Тэгээд тэдний хэлсэнээр бол ингэж байгаа юм байна. Их Британи усад одоо сонгогдлох орон болонгууд өөрсдөө гэсэн сандбокс гэдэг зүйлийг байлгаж байгаа. Энэ нь болонгууд крипто төслүүдэд зориулсан. Одоохон ямар нэгэн зохицуулалт үү зүгээр өөр хяналтын доор төслийг нь хөгжүүлнэ гэдэг санал байгаа гэсэн. Одоо веб бор болон эсвэл coin гарч байгаа төслүүд маань ямар ч байсан бүртгүүлээд тэгээд энэ sandbox-ийн хөтөлбөрт хамрагдсаар тухайн одоо улсын санхүү цэцлэх хорооны хяналтын доор үйл ажиллагаагаа өргөжүүлэлтэлж болох юм байна. За ингэснээр яах вэ гэдэгтээ ер нь ямар зохицуулалт ямар дүрм журмын дагуу үйл ажиллагаа болох хэвээр байх гэдэг яг тэр үйл явцудаас нь гаргаж явна гэсэн нэг тийм төсөл байгаа. Төрөний ярьсанаас явал үнцаас биш юм commodity буюу энэ бараа таварын ангилд орж илүү цогцоллохын зүв юм аа гэдэг нэлээд нэлийн таалагдж байна л да тий. Яг үнцаас юм нэлийн хатуу тэгж өрмтөл болчиход байна шүү дээ. За энэ хооронд харин Quet гэдэг услад болонгууд криптогийн хөдөлгөөт хийжтэн бандсан одоо бандахгүй одоо ингэ хоригдсан байна. Гол үйл нь хоригдсан үйл ажиллагаа гэдэг юм бол криптогоор гүйлгээ хийх. За энэ хөрөнгө оруулалт бүтээтгэн болгож ажиллах. Бас дээрс нь олборлох гэдэг зүйлс хэрн болохгүй ээ гэж зааж өгсөн байна. Их хооронд өөр нэгэн улсад болонгоо тань эсэргээр өөр шийдвэр гаргасан. За энэ бол Мьянмар байгаа. За Мьянмар улсад бол энэ бол хойд засгийн газартай гэж хэлчих болно. Нэг нь бол 2021 онд одоо тэр нэг цэргийн хүчин буюу одоо батлан хамгаалах за яам гэж хэлэх юм дайр хийсэн юм байна. Тэр цэргийн хүчтэй салбарын болонгоо шууд засгийн газараа буулгаад өөрсдийнх нь засгийн газрыг байгуулсан байна. А тэгвэл нөгөө усан засгийн газрынх нь болонгоо криптодээс суурилсан банкыг бий болгож байгаа юм байна. За нэлээд имлэгтэйгээр тухайн одоо Мьянмар улсад байгаа 55 сая иргэн Мьянмар улсын иргэн ч гэсэн гадны улсад амьдардаг 20 сая 2 сая иргэнгээд хүмүүс бүгдээр яг энэ банкар дамжуулан төлбөр тооцоо илүү үүдэнтэйгээр хийх боломжтой болно гэж үзэж байгаа юм байна. Дээрэс нь бас өөрсдөө санхүүчлэлийг шийдвэрлэх үүднээс энэ хүү арга хэмжээ хэрэгжүүлж байгаа юм байна. Тэгээд Polygon блокчейн дээр суурилсан гэсэн мэдээ. За өөрчн гэвэл яг наадмын өмнөх хэрэгжсэн BlackRock ETF гаргалаа гэдгсэн санхүүцлэхороо зэн гаргасан хүсэлт нь бол хүчин төгөлтэй биш гэж хэлсэн бол одоо аль биесээр spot ETF-ийн хүсэлтүүдийг хүлээж авлаа. За энд нь болгоомж BlackRock, WisdomTree, OneEck, Fidelity гэдээ бас том том байгууллагууд байгаа. За тэгэхээр spot ETF-ийн хүсэлтийн нь бол ингээд хүчин төгөлдөр бус гэж үзээд бас нэг буцааны жоон сөрөг ханшиг хөдөлгөөн гарч ирсэн бол одоо тэр нь бол хүчин төгөлдөр болцсон байгаа. За санхүү үйлчлэх хорооны хувьд бол Америкийн санхүү үйлчлэх хорооны нүс ч 240 өдрийн хугацаа байгаа гэсэн үг. Тэр чинь ихтэй янз янзтай. Эхний хугацаа бол нэг 30 хоног ч юм уу те. Тэгээ хугацаа сунгаж олон дахиад ч хугацаа сунгаад эцсийн шийдвэр яг үнхийдээ бол 240 хоног буюу дараа жилийн хэлтүүр 5 сар хавцаал. Яг хамгийн эцсийн бүр дедлайн хугацаа бол тэнд байгаа даа тий. Гэхдээ тэр хүртэл тэрнээс наач янз бүрийн тэрнээс наан бүр татгалзчих болно. Тэрнээс наан зөвшөөрч болно. Тэрнээс наан хугацаагаа сунгасч болно. Тэрнээс наан тийм ба. За ингээд XRP чинь гоё яа. За XRP төсөл юм яри. Тэрнээс өмнө Aptos та гарч ирдээ лээ. Төсөл юм за. За Aptos төсөлтийн одоо чинь хэрэгжсэн тоо өнгөрсөн сард 900 гаруй хувиар нэмэгдсэн байна. За өдөрт 90,000 хэрэгжсэн нэмдэдсэн. Гол шалтгаан юу байваа гэд тэгсэн чинь. За. За энд нэг Chingari гэд сошиал медиа платформ байт юм байна. Солонгосоос үүссэн байсан. Одоо бол Aptos руу нүцсэн. За эдний дээр болгонгууд Gary гэд токен байдаг.
энэ Чингари руу бүртгүүлээд та одоо ямар нэгэн байдлаар лайк таах ч юм уу ингээд контент нийтлэх гээд бүхэл одоо ингээд сошиал медиаг ашиглахад Гари гэдэг токныг олборлж болдог. За тэгээ Гари гэдэг токноор өөрийнхөө хийсэн контент бүтээлийг бүүсэлж болдог. Эсвэл энэгээр NFT хотлож авч болдог. Платформ одоо төлбөр хийсээр ашиг болдог гэсэн юм шүү дээ. Спонсор явуулгыг тэр токноор. Яг блокчейн гэдэг юм сүртэй ингэж шичиг авахаас өмнө дээр үл хүмүүс санджив бол илүү цэг юм нэг сайт байсан. 5000 гоон цоглуулалт нэгж болгож авч болдог. За одоо тэр маань ингээд боттоор ингээд coin талбтад явж ин. Тэгээд хэрвээ та сонирхож үзвэл Чингари гэдэг энэ платформыг ашиглаад бас тодорхой хэмжээний coin-ыг өөртөө урамшуулалт авах боломжтой юм. Тим чирс нэг ашиглаж зэрэг гэж санал болгоё. Тэгээ н илүү цэг имэний концепцийг авсан гэсэн үг. Аа. Илүү цэг имэнд юу нэг концепц авсан юм тийм. Имэж наа чи баг болчих юм шүү. Аа тийм шүү. За тэгээд XRP руугаа шууд орчих. За XRP дээр юу болсон бэ гэхэлэр ер нь бол бичэд намжлах хувь хүмүүс зарсан XRP-г бол үнэт цаас гэж үздэггүй байна гэд шүүгчэн одоо шийдвэр гаргацсан. Тэгээ нэг талаа ялаад байгаа тийм. Тийм. А гэхдээ байгууллагуудад зарсны нь бол үнэт цаас гэж үнэт цаас гэдэг англид орж болох юм байна яа гэсэн. Гэхдээ энэ ч ингээд SEC-ийн гаргасан хүсэлт нь болонгот гурван газар хэсэг гарсан байхгүй. За нэгдүгээр нь болонгот Chris Larry, хоёрдугаар нь Brad Garlinghouse, тэгээд Ripple-ийн гурван хэсэг. Тэгмэл энэ гурван одоо хүсэлтийн хоёр дээр нь бол SEC-шүүд ялагдчихсан. Chris Larry-сэн болон Brad Garlinghouse хоёр дээр бол шууд ялагдчихсан. За Ripple-ийн хэсэг бол ялсан байж магадгүй. А гэхдээ тэгээд Brad Garlinghouse-ын мэдээллийг сонсонгууд ер нь бол ингээд XRP-ийн одоо ингэж нүүлж байгаа 95% нь бол угаасаа амигт байхгүй гараад явцсан. А тэгээд investor-уд буюу одоо тэр том institute буюу одоо тэр байгууллагууд гэдэг байгаа хувь нь бол ингэж бүр маш бага хувь. Тэгээд энэ хүүд ерхэт бол энийг ингэж ялсан уугүй юу? Бид нэрийг ялсан уугүй юу гэдгийг ингэж тав хүн үлхээр харахыг хүсэх юм бол ингэж зах зээл хэрхэн яаж хариу үйлдэл үзүүлж байгааг харалтаа. Энэ бол ингэж бидний хувьд ялталцсан гэдэг ингэж зах зээл нүрээр нотлоод байна. Тэр ханшийн хөдөлгөөний харалтаа гэдэг зүйлийг бас жоохон хилж өгч байлээ. За тэгэхээр энэ бол XRP энэ дээрээ бас ингэж ялцсан болов уу гэж бодож байна. Тэгэд хэд хэдэн газрууд ер нь бол XRP-г буцаагаад лист хийнэ гэдэг Америкийн биржүүд бас ярьцсан байгаа юм байна лээ. Зарим биржүүд нь бүр хизээч лист хийхгүй шиг юм уу? Тиймэрхүү ам тангараа бас тий. Цусан тангараа хөрөж хэлсэн шүү дээ. Аа тийм шүү. За ингэж ирэнгүүт за XRP ингэж ялцсан юм байж. За тэгвэл одоо цаан дахиад зөндөө олон coin ууш coin биш зүг явж байгаа. Интернет нас гай өнөх юм бол космос мосмос хүртэл орцсон явж байгаа тийм космос солоны алгоритм за нью хүртэл орцсон явж байгаа бүгдээрээ security байж магадгүй гэдэг зүйлийг яригдсан ба тийм үүт XRP энэ дэр кейст ялцж байгаа бол нөгөө тийм ч гэсэндээ шүүхтэр ялах магадлал нас өндөрлөж байгаа юм шүү. XRP дээр гоё юм басна би ингээд энэ уналт гэсэн сүш XRP түүж аваадсах байхгүй. Тэгээ за зэр нь болоё доо гэж зарсан ч өссөн. Тэгээ ямар нэгэн байдлаар өсөх coin байл мандаа хэлж байгаа маань ингээд авч жаал яг зарах үедээ та нар хэлчих шүү. Яг зарсан ч өсөвчтэй гэж. Үгүй ээ, хэцүү байна гэдэг. Хэрэг гоё. За тэр хооронд бас нэг шинэ ланч байд зарлагдсан. Ер нь 7 сард бол ланч байд зарлагдсан нөхөр байхгүй хаа. Тэгээд Arkham Intelligence coin ланч байд зарлагдаад гарч ирсэн. Тэгээд Arkham бас өөр нэгсэн AI гаргацсан байгаа та. Тэгээд Arkham дээр бүртгүүлээд ашиглаад давхар Arkham интер одоо ChatGPT шиг AI-с нь блокчейн криптотой холбоотой өгсөн бүх асуултаа асуугаад хариулт авах бүрэн боломжтой. Тэгээд snitch tour гэдэг концепт байгаа гэдэг нь тэр юу гэдэг хэлээр зах зээл дээр ингээд мөнгө оч юм буруу гүйлгээ хийдэг хүмүүсийг ховлоод мөнгө олох боломжтой бас юм шиг байлээ шүү. Аккаунт дээр эжэнсээ тийм ярьж илээ. За ингээд энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлж гээ. За хэрэв та крипто салбарт шинээр хөл тавьж байгаа бол бидний доор байрлах Binance-ийн линкээр Bybit-ийн линкээр бүртгүүлж ороорой. Тэгээд бас эдний Bybit нь P2P-ийн merchant-ууд хайж байгаа гэж байна. Гэтэл тийшээ доороо тэр юу байноу даа гэдээ би бас бодож байна. Аа тэгээд чиг манайх төгтөвтэй цалинтай. Тийм гэсэн тийм. 2-7 хоног тутамдаа ергэд яг арилжааны volume-ийг хараад тодорхой хэмжээний бас хөөрхөн бас салиу өгөх боломжтой. Binance дээр бол тийм байхгүй шүү дээ. За ямар ч тач P2P-ийн merch болохыг сонирхчихвал бас ийшээ холбоотой үзэхгүй тийм. Тодорхой хэмжээний бид тийм цалинтай ажилт хаан саналж болж байна. За ингээд техникийн анализ юм болно лгаа. Шууд орцгаая. За сайн байна уу техник шинжилгээний тавтай морил. За тэгэхээр хэдүүлээ тотал дээр эхлээд яриад явчихъя. За тотал дээр daily дээр тавьж хагаад яг dow яг том цагаараа яг хаашаа чиглэж байна вэ гэдгийг эхлээд тодорхойлч тээ. За ингээ харах юм бол dow маань шинэ lower low хийсэн цэгээс хойш дандаа higher low энд higher low-ыг явууд байгаа. За баг цагууд дээр бол яг энэ дээр бол нэлээд доош чиглэлийн трендийг зааж явж байна гэдэг хэлээд нэлээд нуур дээр ярьж исэн. За түүнээсээ бол яг өмнөх higher low төвшнөөс яг доошоо шинэ lower low төвшин хийж чадаагүй учраас
За ихэд бол тоотлын хувьд бол тренд бол дээшээгээ үргэлжилсэн маягтай явж байна. Тэгэхээр одоо энэ хизээ дахиад дээшээгээ явах боломжтой байна уу гэдгийг таамаглах уу гэхээр за энэ шинэ хайр хаяас дахиад энэ шинээр хайр хай хийсэн тохиолдолд за ихэд бол аптренд бол үргэлжлээд нэлийн сайн бариад явж байгаа юм байна гэсэн таамаглалыг бол гаргаад за энэ ихэд бол том чиглэлээ дагаж арилжаа хийх нь ихэд бол зүг гэж бодод байгаа. За тэгтээ одоогийн байдлаар бол шинэ хайр хай төвшнсөө бол нэмж дээшээгээ буюу шинэ хай төвшнг одоохондоо л хийж чадаагүй. За ингээ харах юм бол энд нэг иймэрхүү батарь ингээд үүсэд яваад байгаа. Тоотлын хувьд бол тэгэхээр энэ батарь маань доошоо хэрвээ сэтгэлтийн үйлгийн ороод ирвэд энд за шинэ lower low үеийг үүсчих юм бол за ихэд бол нэлийн доошоо чиглэл юм буюу за энэ дээшээгээ чиглэлийн тренд маань энд ингээ солигдож байна гэдэг Dove theory-гаар хэлээ таамаглах боломжтой болчихдог. За тэгэхээр илүү ойлгомжтой байх үүднээс илүү бас цаг дээр Dove-ыг зурцсан байгаа. За хэдүүлээ энэ хавьяас те энэ дээр шинэ lower low үеийг үүслэх гэдгийг хэдүүлэн таамаглаад ер ихд уналтын үйлгэн илүү зөвхөлдөх юм байна гэдэг таамаглаж ирсэн. За яагаад таамагсан бэ гэхээр энэ шинэ lower low үеийг үүссэн. За өмнөх high төвшнөөс дээшээгээ шинэ орой хийж чадахгүй. За дахиад ерөөсө lower low явдсан. За энэ маань дээшээгээ явахдаа харин энд дэсэн төвшнгөө дээшээ эвдээд за энэ дахиад higher high төвшнгөөс шинэ higher high төвшн хийгээд энд нөгөө нэг сайн яриад байгаа. Higher low за эндээс higher low гэсэн цэг үүсэт ингээд ихэд бол дээш өсөлтийн хөдөлгөöntэй яваад байна. За энэ дээр л нэлээд сая хайр хай хийцэн. Одоо энд магадгүй хайр лөө болж байна. За магадгүй дахиад өсөлтийн үйл явдлыг орчих юм бол дахиад шинэ хайр хай хийж чадахгүй үед энэ л ажиллах нь зүүн хэрэг болоод байгаа. За тэгэхээр энэ дээр л ихэд за ингээд тоолцсон, ингээд тоолцсон. Ерхэд бол энд энэ чухал төвшнүүдийн доодыг харж агаад хэрвээ доош унаж ороод унаад лөөр лөө хийчих юм бол за ихэд доошо чиглүүлэн орчих магадгүй байна гэсэн. Тиймэрхүү таамгийг өнөртэй гаргаад тэр таамгийнхаа дагуу чиглэлээ бариад арилжаа яваад байна гэсэн. За биткойн дээр. За биткойн дээр хэдүүлж таамгийн хизээ шинжилгээ хийжсэн юм бол доо. За дөрөн цаг гарахч. За хэдүүлгийнхаа ямарсан энэ таамаг бол нэлээд сайн ажилласан. За энд байгаа цэг маань энд ерөөхдөө бол ингээд эсрэгээр чухал цэгээ эндээс нь чухал цэгийг дэшээс төрцэн гэх юм учраас одоо энэ дээр нэг юм их pull back хөдөлгөөн хүлээж агаад энэ дээр эргээгээд спорт ах юм бол эндээсээ buy хөдөлгөөнд буюу за long арилжаа гэсэн таамаг гаргаж ирсэн. За энэ арилжаа бол ингээд тэр шигтэй явж байгаа. За энэ long арилжааны хувьд миний хувьд бол ямар ч сан таамгийг бол за бүр доороос ирсэн үнц хөдөлгөөнийг доороос ирж байгаа үнц хөдөлгөөн correction тэ тэгээ энд гарчсан үнц хөдөлгөөн ийшээ ороод ирэхээр одоос арай л нэг тийм хэцүү харагдаад байгаа. Тэгтээ яг боломжгүй хөдөл байхгүй. Тэг ямар ч сан эхний байдлаар бол батарийнхаа ихсэн цэг дээр бол ханш маань хүрээд ирцэн. За хурж ирэхийн ерхдөө бол зэрэгцээ нэлээд том спорт резистенс болж байгаа зон дээр ирчээд байгаа. За энд ингээд амар том спорт зон байсан. Энд ингээд маш том өсөлтийн хөдөлгөөний доошо стрэд унж орж ирэхдээ энэ дээр мангар том тааз болоод за энэ цэгээс хойш дандаа уналтын хөдөлгөөн цохилж исэн. За он гарснаас өссөн дахиад нөгөө нэг том шал болж исэн тааз болж исэн цэг дээрээс хариу улаад унсан. Одоо дахиад яг тэр хэсэг дээр очсон. Иймэрхүү байдалтай хөдөлгөөн үргэлжилж байна. За ингээд харуул. За дээр маш ойлгомжтой иймэрхүү тааз болоод яваа. За энэ дээр л нэг том fake out хийгээд ер ихдээ л нэлээд том short арилжааны захиалгуудыг ин liquidity тамж хагаад доош уналтын үйлгийн ороод ирсэн байгааг харж байна те. За ингээ харах юм бол энэ дээр ингээд доороо trend line маань ямар сайн барьж хагаад энэ стрэд за стрчэд эргээгээд одоо энд pull back хөдөлгөөн орж ирж байна те. За Twitter-ийг хэлж шалгаж байгаа юм бол энэ дээр pull back хөдөлгөөн дээр нэлээд том анхаарах том бүс ирж байна гэж таамаглаж байсан. За түүнтэй гээ зэрэгцээд pull back тага зэрэгцээд за энд нэг иймэрхүү доош стрэх магадaltaй тэ нүсцэн байсан. За миний хувьд эндээс бол long арилжаатай байж байгаад за энэ ингээд буцаж орж ирэхэд ерөөдөө энэ хавьд нэмэх break even-аар гарцсан. За эндээс ерөөдөө short арилжаа нээн гэж ерөөдөө таамаг гаргасан ч гэсэн нээж чадаагүй алдцсан. За тэгээ одоо бол энэ алдцсан байгаа учраас одоо яг дараагийн боломж нь юу байна вэ гэхээр за энд
ийм шал байгаа даа тий. За энэ ингээ зүүт та дэшигээ буцаад та дээрээ агтцсан. За энд ингээ шал болжсэн. Энэ шал болоод байгаа. За тэгэхээр эндээсээ доошоо ямар ч сан 30 минутын дээр бол доошоо сэтрэлтүүлэг орж ирээд жижигхэн хэмжээний pull back хөдөлгөөн орж ирж байна. За магадгүй доошоо сэтэрчих юм бол эндээс өнөхдөө short арилж байгаа. Нээчдэг юм уу даа гэсэн бодолтой бол байгаа. За бүр баг цаг руу нараад гарвал за энд иймэрхүү батарей ямар ч сан зурж байна. Энэ батарей маань яг ингээд зургтгүй усгүй бол бүр энэсээ томор ингээд зургтгүй гэдэг нь бол одоохондоо таамаглаагүй учраас яг одоо байгаа одоо үүссэн байгаа аншин дээр ямар ч сан таамаг гаргаад нэг иймэрхүү доош хөтлөх магадлалтай батарей үүссэн байна. За энд ерөөхдөө доов доош сэтэрсэн шинэ нүгэнэг lower low гэдэг цэгийг хийсэн ба. Тэгэхээр энэ high цэгээсээ дахиад шинэ high хийж чадахгүй эндээс ерөөхдөө бол энэ маань өөрөө lower high болоод энэ lower low дахиад шинэ lower low цэг үүсэх юм бол ерөөхдөө short арилж байгаа нь орчоод гайгүй орчих юм бол тэр short арилж байгаа доо хөвдөлт нь ерөөхдөө доошоо бариад яваад байна гэсэн. За ингээд харъвал ерөөхдөө энэ өөрөө маш том support resistance боо ингээд юм range хөдөлгөөнтэй байлгаад байгаа зоон байгаа учраас шүүд бол доошоо нэг 29,000 руу унах юм бол за 29,000 төр нэлийн ашиг ах уу яах уу гэдэг нэлийн шийдэн. За 29-аас доошоо биткойн унах юм бол одоо 25 орчим дээр нөгөө л нэг том support зоон байгаад байгаа. Тэг ямар ч ихний дараа гэдэг бол 28,900 орчим руу хэрэв short арилж байгаа ороод ирвэл 28,900 гэдэг төвшин дээр бол нэлээ харж байгаа гэсэн. За PMB-ийн хувьд за PMB за нэмэрхүү том батарей манд доош сэтрэлтүүлэг орж ирээд одоо энэ дээр нэлээ correction mic-тэй энэ импульс хөдөлгөөн ороод ирсэн бол эндээс нэлээ correction mic-ийн хөдөлгөөн орж ирж байгаа. Дахиад ороод ирнэ гэвэл энэ хөдөлгөөн орж ирнэ гэвэл нэлээ том уналтын хөдөлгөөн бас орж магадгүй харагдаад байгаа. Гэхдээ бас биткойн аль ерөөхдөө илүү ажиглалсан байдалтай байна гэж бодож байна. За ямар ч сан BNB дээр нэг юм хөдөлж сэтрэх магадлалтай батарей байсан дэ шиг стрэд энд нэг pull back хөдөлгөөн орж ирж байгаа болов уу гэсэн. Эндээс өөр дахиад зөрөөд нэг юм хөө доош сэтрэх магадлалтай батарей нүүсцэн байгаа даа. Энд ингээд маш том trend line дээр хариулт авчихсан байна. Энд нэг стрэд буцаад ороод ирсэн. Дахиж ирээд шалгацсан. За одоо доош сэтрэх юм бол доошоо уналтын хөдөлгөөн ороод ирж магадгүй шараад байгаа. За уналтын хөдөлгөөн ороод ирэх юм бол энэ том батарейныхаа trend line-ы доотлын шал бүрийг 230 орчим руу хүрэх боломжтой юм болов уу гэж хараад. За launch button дээр хэдүүлгийн урд урд нь нэлээд том гаргажсэн таамгууд байгаад байгаа тийм. За энэ дээр бол hooked гэсэн launch байд зарлагдах үед BNB-ийн ашиг нэлээд өгсөн өсөлтийн хөдөлгөөн орж ирээд. За энэ hooked гэсэн төсөлт BNB бодлооч авсан хүмүүс launch button-ыхаа coin-ыг авсны дараа BNB-г ерхэд бол зарлалтын хөдөлгөөн орж ирсэн гэсэн. Тэгэхээр ихэд launch button-ы дараа BNB ерхэд бол доошоо унших гээд байдаг. За space height дээр мөн адилхан launch button-ы мөдөөр BNB өссөн. За launch button дуусаад BNB бодлооч авсан хүмүүс зарсан. За open campus дээр мөн адил өсөлтийн хөдөлгөөн орж ирээд доошоогоо ямар том уналтын хөдөлгөөн орж ирж байгааг харж байна те. Тэгэхээр одоо сая дахиад Arcum Intelligence гээд launch pad зарлсан. За энэний өсөлтийн хөдөлгөөн бол за энэ дээр ингээд дууссан. Энэ дээр ч дуусаад ерөнхийдөө одоо л хэдүүлгийг хүлээгээд байгаа зүйл бол ерөнхийдөө бол нэг launch pad-ны дараа BNB бол нэг багахан зэрэгтэй уналтын хөдөлгөөн орж ирдгийг гэсэн таамаг гаргаад байгаа учраас ан доошо түрүүний trend line-ийнхаа шалан дээр хүрч ирнэ гэвэл нэг 230 орчим руу BNB бол хараад байгаа. За XRP-гэд. За XRP-гэд хэдүүлээ нэг хизээж үлэн таамаг гаргаж байсан юм байна лээ. За нэг иймэрхүү том доош том магадлалтай батарейн дотор яваад байна. За энэ тахт нь ихэд өсөлтийн хөдөлгөөн орж ирэх юм бол дээдлийн trend line-ийг шалах болох гэсэн чинь за энэ шүүхийн нүлэн сайн мэдээ гараад түүнээс хойш нүлэн бүрс огцсон өсөлтийн хөдөлгөөн ороод ирсэн. За одоо яг XRP ямар ч мэдээний нөлөө нь бол энд ирээд гарч байна. Тэгээ одоо эндээс нүлэн ханшмаа нь бол одоо жоохон буцаад ийм 50 байсан үе лөө ирэх хүрээд ирсэн. За одоо л XRP бол эндээс нэг юм хуршаал. За энэ шал энд таз байна. Энд таз. За энд тазтэй. За магадгүй доош сэтэрх юм бол доо харж агаад сэтрүүлээд correction хөдөлгөөн дээрээс нэлээд дахиж баталгаа авч агаад short арилж агаад бас биткойн харж агаад нэлийн шийдвэр гаргана гэсэн. За энэ дэж XRP буцаад унах юм бол тэг 66 руу харж агаа.
За яг л батарейныхаа ихсэн цаг. За эсвэл нөгөө нэг том trendline дээр таазуулж исэн. Иргэгээд энд ирээд спорт болж магадгүй. Тэгэхээр нэг 61 орчим руу харж байна гэсэн үг. За. Түлээ USDT dominance дээр бас таамаг гарч исэн. За энэ дэс шинхэт бол доош хүрэх магадлалтай батарей өссөн. Уналтын үлгийн ороод ирвэл батарейныхаа ихсэн цаг дээр хүрчих боломжтой байна гэж таамаг илжсэн. За ямар ч таамагийн дагуу явж байгаа гэхдээ нэлээ сунжилсан маягтай. Явж дэн тэ энд нэг дээр доошоос аваад стейшн нэг саваад л яваад байна. За ерөнхийдөө энэ сарын 20-д нэр ямарсан 20-д нэрнөө сарын сүүлэр бодлогын хүүний мэдээ гарна. Тэр мэдээгээр нэлээд бас хөдөлгөн орчих боломжтой болов уу гэж хараад байгаа. За USDT dominance маань энэ цэгээс доошо уналтын үлгэн ороод ирэх юм бол биткойны төрөний шорт арилжааг үл ерөнхийдөө хийхгүй. За энэ цэгээс яран дэшэ стрэт чухал бүсээ дэшээс сэтрээд pullback хөлгөн ороод ирэх юм бол энэ хэд бол биткойны шорт арилжааг бол энэ хоёр баталгаа авч жагаад доошо шорт арилжаа нээчнэ гэсэн. За доллар индекс дээр хэдүүлээ энэ дээр нэг юм хөө таамаг гаргаж ийсэн. За доллар индекс дээр хэд бол энэ дэс гарчсан үнцэн хөлгөн маань за энэ дээр хэд correction хөлгөн орж ирж байна гэж таамаг илж ийсэн. За энэ хөө correction хөлгөн маань энэ нэг юмрхүү паттерн үүсээд байна аа. Энэ паттерн манд доошоос төрөх юм бол энэ гарчсан үнц хөдөлгөөш ороод ирэх боломжтой болов уу гэсэн. За ямар ч долларын төсөвд бол нэлийн том хүчтэй уналтын үлгэн ороод ирцэн. За тэгээд одоо ямар төвчин дээрээс хариу үйлдэл аваад байна вэ гэхээр за дейли дээр барьч та. За дейли дээр харах юм бол доллар индекс ерөнхийдөө бол маш том тааз болж байгаа зэг дээрээсээ одоо энэ дэргээгээд шал болж эхэлж байна те эндээс ямар ч юм бай ямар ч байсан эндээс хариу үйлдэл аваад байж юм тэгэхээр эндээс хариу үйлдэл аваад байгаа нь ямар ч байсан алтан дээр уран амарлттай болж эхэлнэ гэсэн үг. Тэгвэл доллар индекс дэж өсөлтийн үлгэн ороод ирэх юм бол алт манд эргээгээ доошо унаад ороод ирнэ гэсэн үг. За энэ бас хэдүүлээ урд нь гаргажсэн таамаг. За алт ерөнхийдөө бол all time high дээр ирэхээрээ уналтын үлгэн орж ирээд байдгаа гэдэг энийг нөө энэ өнтгөө нэг энэ дээд копи дот тавьсан байгаа даа. Тэг ямар чсан эндээс уналтын хөдөлгөөн огцсон ороод ирсэн. Энд нэг юм ихө correction-ы том өсөлтийн хөдөлгөөн орж ирдэг гэсэн. За ямарсан алтан дээр юм ихө өсөлтийн хөдөлгөөн ороод ирцэн харагдаж байна. За ригийн доллар индекс саний 100 гэдэг түвшин дээрээсээ спорт аваад явах юм бол алт бол ерөөхдөө үргэлжлэсэн уналтын хөдөлгөөн ороод ирч магадгүй гэсэн. За ямар хөт хамгуудтай бол байна. За ямарсан одоогийн байдлаар бол биткойн дээр л ямарсан нэг оролтын боломж хүлээгээд байгаа. Энэ нэлийн стрэт ороод ирвэл доошоо нэг шорт арилж орж үзэх үү яах гэж бодоод байгаа. За яг мэдээж орох юм бол батарейныхаа дээр ихдээ стоп лоссыг тавиад за нэг хэрцэх 3 ч юм уу. Ямарсан нэг үе гэрцэж байгаа бол эргээгээ дахиад 3% ашиг олно гэсэн байдлаар наазахын дүрмээр бариад арилжаан дараарай гэж үсэе да. За ингээд усах баярлаа. Баяр та.